Я манай дээд ууран нугалт хийж байна ёо. Өнөөдөр ууран нугалтын бичлэг хийнэ. Өөр газар хийж байгаа юм. Тэгээ дараа нь би хийнэ. Би яа чи яа толгой цохиоч. Уучлаарай гэнэ манай дээд. Уучлаарай гэнэ манай дээд. За харъя. Бөөнөр харъя. Энэ араа энэ араа. Яа. Яа. Яасан бэ чи сая? За одоо би Oh my god. Гар усаа идсэн юм уу? Яг юм уу? За. Э би байгаа. Яа, би Манайхаа манайхаа Энагийн хийж байгаа яг үнэхээр амархан. За энэ. Тийм ээ, үнэхээр амархан, би нөгөө нэг ойрд хийгээгүй болохоор жоохон ингээд та би нэ би жоо алгаж энэ унах гээд чадна. Яа, алсан. Би жоохон хулах. За энэ Болсон шүү. Энэ Анагийн хийж байгаа юм үнэхээр амархан. За амархан шүү. Андад амархан. Та нар нэг хийгээд үзээрэй за юу. Үнэхээр амархан. Яг юм бид хоёр шиг ийм орон дээр хийхгүй бол та нар ууц нуруу хугарна. Ийм хүнийг ийм урд нь тавьсан байдаг шүү дээ. Тэрэн дээр хийж болохгүй шүү. Тэгэх юм бол бэртэнэ. Бэртэх магадлал аймар өндөр гэж. Тэ. Тэгээд том хүмүүс лав хийж чадна. Тэгээд жоохон хүүхдүүд бол жоохон л хийж чадна. Жоохон хүүхдүүд бол яах вэ? Жоохон хүүхдүүд бол гар дээр хийж болохгүй, орон дээр хийж чаддаг шүү. За одоо бид хоёрын хийж байгаа маш амархан. Тэ? Аа. Одоо энэ үзэл. Яа, толгойгоо энэ хүзүүгээ хугалах магадлалтай юм шүү. Би нэг гац өө яана. Яана бид хоёр уцанчлаа. Би хаана тогтоох вэ? Энийг хийсэн юм уу? Аа. Аа за энийг За. За ингэж жоохон ингээд. За ингээд за одоо чи хий. Хөө чи жоохон цааш болоо. Хойлоо хийе. Яа яа. Энэ үнэхээр амархан. Энэ бол үнэхээр амархан. Гэхдээ хүзүүгээ хугалсан те бас. Хугалчих магадгүй. Тийм, магадлалтай. Би Яагаад дараагийн бичлэгээр энийг би хийнэ. сургуульд ордог бол чадаад байгаа жоохон. Тийм, манай дүү сургуульд орцоо. Одоо нэгдүгээр анги төгсөж байгаа. Тэ? Хоёрдугаар анги орно удахгүй. Удахгүй хоёрдугаар анги орно. Одоо нэг мэдэхгүй хэдэн хоноод юу яах юм? Мэдэхгүй. Аа айгу гоё юм болдог ш. Төгсгөлийн баяраар зочин бараг төсөөл гэсэн үг дээ.